тохиом байгуулалт зэрэг 5 сар мөн үн болчих гээд. Хаалгаа жоохон хог хайлт схем гэж. Хогийг англиар ялгаж гаргаж ирсэн ба тэгэх юм бол бид нар хог ачлалтанд нэгд хэлбэр хоёрт хог ачиж тээвэрлж байгаа хогны хэмжээ багасна их усүр дээр. А яагдвал их усүр дээр нь бид нар хогоо англиад ялгаад авчиж байгаа учраас хогийн төвлөрсөн цэг рүү очих хогны хэмжээ багасна.